Дархан хотноо эрчимцэн мал аж ахуйн салбарын төвийн бүсийн уулзалт зөвлөгөө боллоо. Төвийн бүсийн гээддэг Дархан уул, Сэлэнг, Орхон, Төв аймгийн мал аж ахуйн салбарын болоод холбодох яамны төлөөлөгч чуулсан юм. Сүүлийн жилүүдэд мал аж ахуйн үйлдвэрлэлийг тодорхой төвшөнд эрчимжүүлж, улмаар хот суурин газрын төвлөрсөн хуами хүнсний хангамж аюулгүй байдлыг сайжруулах, малын гаралтай хүнсний бүтээгдэхүүний импортыг үе шаттай бууруулах шаардлага Монгол улсад тулгарад байгаа. Түүнчлэн дотоодын үйлдвэрлэл хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, ажлын байрыг хадгалах хэрэгтэй байгаа учраас эрчимцэн мал аж ахуйн хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг баталсан. 2019-с 2023 он хүртэл хоёр үе шаттайгаар хэрэгжих хөтөлбөрийн хүрээнд эрчимцэн мал аж ахуйн үйл ажиллагааг бүсчлэн төрөлжүүлэх бодлогыг баримтлаж байгаа юм. Энэ зүйднээсээ Монгол улсын бүс тус бүрт уулзалт зөвлөгөөний зохион байгуулж, эрчимцэн мал аж ахуйг хэрхэн хөгжүүлэх, юун дээр анхаарах талаар хэлэлцэж байна. Энэ үеэр эрчимцэн мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчдийг урт хугацаатай хөнгөлөлттэй зээл татварын бодлогоор дэмжих, уг салбарт техник технологийн дэвшлиг нөвтгшүүлэх зэрэг олон чухал зорилтуудыг өмнө тавьжээ. 2023 он хүртэл хийх ажлаа төлөвлөсөн байж байгаа. Нийтдээ 7 зорилттой 54 зорилт арга хэмжээд 158 ажил хийх гэж байгаа. За энэ дээр бид нар бол одоо энэ гаднаас олбо тодорхой хэмжээний нэлийн тийм хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн импортлог. Бидний хэрэгцээ бол өсөд байгаа. А гэхдээ бид нар одоо жилдээ өнгөрсөн жилд 86 сая долларын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн импортлсон байгаа. Бидний зорилго бол энэ импортж байгаа бүтээгдэхүүнийг л одоо дотооддоо үйлдвэрлээд тэр үтгийг бид нар одоо өхрийн хөдөөсөн махыг хүртэл импортж авдаг тодорхой хэмжээгээр. Тэгэхээр бид нар энэ дээр ер нь дотооддоо бүрэн хангаад гаднаас авч байгаа бүтээгдэхүүнийг зогсоож одоо гадагшаа урсж байгаа валютыг юу одоо дотооддоо үйлдвэрлэдэг болыг гэсэн ийм л зорилт тавьж байгаа. Өнөөдрийн зөвлөгөөнийг хамтран зохион байгуулж байгаа Монгол улсад хувийн хөвшлийн оролцоотойгоор мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн болон хүнсний ногооны үйлдвэрлэлийн нэмэн үртгийн сүлжээг хөгжүүлэх скем төсөл Дархан уул аймагт амжилттай хэрэгжиж байна. Тус төслөөс эрчимцэн мал аж ахуйн салбарыг хөгжүүлэх хүрээнд олон ажлуудыг үе шаттайгаар хэрэгжүүлж байгаа олон жишээг өнөөдрийн зөвлөгөөний үеэр танилцууллаа. Эдгээрээс онцлоход энэ оны 6 дугаар сараас эхлэн Хонгор суманд сүүний хөргөлтийн төвийг байгуулахаар ажиллаж байгааг дурдсан юм. Манай аймгийн хувьд өхөр сүрэг нийт сүрэгт эзлэх хувь нь 1970-аас 2007 он хүртэл тогтмолд буурсан ч 2008 оноос эхлэн эргэн нэмэгдэж 2017 онд 16.2% буюу 529 мянган толгой болтлоо өсөж 1 метр квадрат нутаг дэвсгэрт ноогдох туглын тоогоор Дархан уул аймаг Улаанбаатар хотын дараа орж байна. Сүн туглын тоог сумдуудын багуудаар авч үзвэл Хонгор сумын 2 дугаар баг хамгийн их буюу 4328 тугал боожулжээ. Тиймээс тус багт сүүний хөргөлтийн төвийг байгуулахаар болсон байна. Энэхүү хөргөлтийн төвүүд ашиглалтанд орсноор боловсруулах үйлдвэрүүдийн түүхэн эдийн хангалт сайжирч малчтын орлого нэмэгдэх томоохон боломжууд бүрдэх юм аа. Хөргөлт зөвлөгөөний ачаал бүлэн болох төр Монгол улсад эрчимцэн мал аж ахуйн хөтөлбөр батлагдсантай холбоотой энэ эрчимцэн мал аж ахуйн хөтөлбөрийн үйл ажиллагааг сурталчлах хэрэгжилтийг хангуулахад одоо тусдын болох дээрэс нь яг энэ хөтөлбөртэй төсөл хөтөлбөрүүдийн олон улсын төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа зах зээлийн шийдлүүдийг одоо уйлдуулах тэгээд дээрэс нь одоо энэ эрчимцэн мал аж ахуйн одоо салбар тулгарж байгаа асуудлуудыг одоо шийдвэрлэхэд малын тэжээл болон маллагааны талаар одоо сургалт зөвлөгөө өгөхөд одоо зориулагдж байгаа. Төвийн бүсийн энэхүү зөвлөгөөний үеэр эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлэхийн тулд жижиг, дунд, том фермер аж ахуйн нэгжийг оновчтой тодорхойлох, үүний дагуу стандарт тогтоох, гадаадаас өндөр ашиг шимт мал оруулж ирэх асуудалд уян хатан хандах, малын ашиг шим үйлдвэр хугацааг сайжруулах, зориулалт бүхий үржүүлэх бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих, улмаар өвс тэжээлийн газар талбайг шийдэж өгөх, жижиг оврын тоног төхөөрөмжийг хөнгөлтөө нөхцлөөр нийлүүлэх зэрэг саналуудыг зөвлөгөөнд оролцогчд гаргасан юм. Thank you.